хуу яа дээ. Орилдог гэсэн. Зөгөө. Орилдог гинэ. За ярьсан. How's it going, buddies? We just came here. Энэ You see that гадаад руу хандсан байгаа шууд англиар яриад. Тийм ээ. Comfort Монгол Монгол Restaurant in the гадаад руу beautiful city Darkhan. гадаад зах зээл. Дархан зүгээр л Head and shoulders above other ones in баг town. баг дээр 3 руу сурч ингэж шин. Дархан. Яа. Энэ амар өсөг юм. Яг Today яг we will show you how to make Mongolian Юу traditional dish. Драм өргөх. It's called Өнөөдөр dzong. It is usually cooked by singed meat, like a boodog. Бодог би идэж Хөөе юм идчихээд нэг үсч болохгүй мó гэж байхгүй. Энэ гурван балайч өстө дуу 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 реакшн хийгээд гэж. Бүх минут жалчдаг юм. За болоо. Юм уу. За хүн аа цэн үргэ гэж ярьж. Сайн байна уу? Сайн байна уу? За сайхан үлдэж байна уу? Well, I'm really happy to see Йоо, ямар you ladies. She is Sick Comfort Restaurant manager and she's a master chef. Today she will cook for Гадаадын зах зээлийг базчихжээ. Тийм ээ амар лаг. Master chef, master chef, master chef. Голынхоо ойморт бас Чингис хааныхаа нүрийг бас байрлуулсан байгаа. Genghis Khan. Чингис хаан гэж хэлж штэ. Чин за тийм гадаад руу болохоор Чингис хаан гэхэд болохгүй штэ. Тийм. Манай тийшээ суултаа. Гадаад руу суулдаг шээ харсан уу? Ганаа гэдэг юм шүү. When we are ready to cook, our master chef is Saruul. Энэ хоол За эхлэх үү дээ. мастер тоглож хийж байгаа чи. За мах орж байна. За энэ мах маань Аа чи юуны мах юм бэ? Уурлаад уур бэлдсэн байна. Юу гэж морины бод. Ямар Монголоо алдсан. Тэгээ таваас юм аа. Тэгэж нэг Яа тийм угаасаа юм. Я ты том, что. Өө тэгж нэг. Йоо би хоол амгүй ядаж шумбал орчих юм байна. Тэгээ яг үнэндээ одоо ингээд одоо ч гэсэн энэ одоо энэ хоол болоогүй ч надад ингээд амар гоё харагдаад байгаа идмээр санагдах Та энэ амар өлссөн байгаа шиг хийж байгаа. Чи өлөн гэх гэх юм уу? Хөөе, зурлаач. Энэ камерт чи орж байгаа юм уу ер нь? Одоо чи байна уу байхгүй? Нэг байхгүй санагдаад. Нийлд суугаад хамтдаа зүгээр хоолны юм үзэж байна тий. Тэгээд Би энийхээ аврал аврал тий. Өлсөж гин үү? Шүл махаа часан шүл Юу вэ энэ шүлэн юм уу? Мах часан шүл. Ясны шүл. Йоо. Ясны шүл өгшөө гой тос мостой идэв штэ. Гэтэ энэ юм сонин шүл үү те? Аа? Наа чи энэ гоё шингэн шүл шүү дээ. Ясны гоё цэвэр гоё шүл цэвэр гэдэг. За за гоё шүлэн гоё. Чи юу яриад аа? Юу яриад аа? Ой чи энийг уугаад унтах юм бол хөхөн чинь сүү орно. Яа тий. Угаасаа бэлэнтэй. Энэ хаана нэг амралтын газар байна? Тэдээ юм шиг. Дар Аа, дар Дархан. Би баг баг Мөрч баг 3 4 сар орж байна. Энэ чухал бодлоо. Байна хаа. За хагалаа. Бо бо бо. Одоо наа цааш байгаа. Тэгээ хаа хаа хаа. За бэлдээрэй. Яа. Оо үнэрт чинь хараа ой. Аа тийм шүү дээ. Ямар гоё үнэрт юм бэ? Йоо хараач дээ надад. Хараач дээ над нүдээрээ. гэж. Харж байна. Одоо ингэж хэртэл идвэл. Чи тэр ногоотой ингээд. Өмнө. Оо. Бүр өөх мах нь яг тэнцвэр наад чинь бүр өөх ямар гоё юм бэ. Зүгээр зовоочдаг зүйл байна уу? Йоо сонгон мөнгөн тавиад зүгээр Монгол ирэх хүндээ. Яаж юм гоё юм идэж монголоор ярьж чадахгүй байна уу? За тийм байлгүй дээ. Үгүй ха надаа ха ха надаа надаа надаа. Эдлээд тогоосдоо нийлж байгаа бүр хоёлоо. Бид гурав идэхгүй мах та. Өө нөөхт мөкс орж ирсэн. За энэ манай албан ёсны түвш. ажиллаад 20% одоо хөнгөлөлттэй үйлчилгээ хийнэ. Тийм бичигдэж байгаа. Зүгээр 100% хөнгөлөлттэй ахаа. Тэр их ч бүр аймар гэж байгаа шиг инээд. Ийм лаг тогоочийг яаж юм? Тийм. Эний ч нэг ч энэ хаана вэ? Швец. It's not dark. Улаанбаатар л байна. On the next episode. Subscribe дараарай. Дараа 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 дараа. Жижигхэн гацуурхан өвөл байна. Тасархай..